Эй, ёо, юу вэ цаан? Тийж байна. За тэгэхээр өнөөдөр имчлэр хэдүүлээ чита дээр тоглоно. Гэтэ чита дээр маш сонирхолтой сервер олсноо. А бидний Прусны босс одоо маягийн юм болж байгаа. Тэгээд миний унсан Прус өлөл уу улаан өнгөтэй. Утаан ч гэсэн улаан. Тэгээд им Прус байна. Тэгээд манай хэд ч гэсэн Прусээ сайхан янзсан. Тэгээд өнөөдөр имчлэгт айлынсах Казугах сонор болсон Рена геймер гэсэн тавт оролцож байна. Тэгээд хэдүүлээ бичлэргээ орцгаая. Bad girl, huh? I'm a nice guy. Liquor in my cup, I gotta really toughen up. Yeah, nurse strap. Яг тэгэхээр би яг одоо энд ганцаараа байгааг та бүхэн харж байна. Тэгээд бусд нь хайцсан бэ гэж мэдчих магадгүй. Тэгээд бусд нь бол нисээ түрээ дээр нэгсэн. Тэгээд хамгийн эхлээд Alinx Mongolia гэдэг YouTube-ыг үрийа. Үрийа, үрийч байна. За тэр дээр э бурха. Яо. Дөрөнгө дугуун дээр боогоо. За, ардаас нь Казуга. Казуга YouTube. Ойой. Тиш. За. За. Яа, ямар хацараа ивдэрдэг юм шиг. За, ардаас нь Сунар. Rising. Өнөөдөр тэгж. Яа, энэ чинь яг намайг өнлөөд аа. Яа. Яг камераараа тэгж байна. За, хамгийн сүүлд нь Rena Gamer. Уу. Яа. За, ийм нэгэн 5 плюс өнөөдөр имчлэгт оролцох болно. Тэгээд ямар ч сан хэдүүлээ хотоор нэг сайхан цуваа болоод нэг плюс клаб шиг явъя дөхөө. За. Чита тав плюс клаб аа. За. Айлнах урд гарах уу? За. Тэгээд эко клаб гэж байна шүү дээ. За тэгээд сайхан замчлаад хэдүүлээ. Энэ гэдэг хамгийн зүгээр импрусийн дуу нь бол шал өөр байгаа гэдэг. Бид нар ядчих таймер уралдааны болоод тоноглосон ч юм бүр мотор нь бүр бийлт. Дилтк байна. Та бүхэн миний энэ юмг дугаар мугарыг харж байгаах. Тэгээд өөр юм машин гэдэг чинь сайхан шттэ. Нөө энэ чи ямар хурд яваад байгаа. Өөр хамаг хурдаараа явах. Хамаг хурдаараа ингэж алга болох юм байна. Йоо. Амар. Яг гоё дүрмээр явъя заяа. Уралт яг гоё. Босс. Минийх ямар амар болсан Прус. Яг гэрэлд гарч гэж ярэ харсан чи. Гэрлийн асаач. Минийх идэрт. Йо. Пууч шиг орж ирж штэ. За. Одоо гоё яг дөрмөр жолоод ий зөөлхөн. Тэгээ энэ машины мотор нь бол дөрмөр жолоодохоргүй л байна та. Ой ганц үг гэж. Зөвшрүүлчихэж ганц. За нэг зөвшрүүлээд зөвшрүүлээ. За. Аа ямарэг зүг гэж их та баг хилэн хилдэж унж шүү. Йоо. Миний хил нэр ярьж байгаа. Асуудал. Йоо. Энэ орд явж байгаа машин игнэ байраа зүү эзэлж ямаар байна. Оо цааш. За тэгээд тавлаа 5 плюсөөр шалгаа заяа. Хин хамгийн гоё хурдан. Гэвч бид нар чи ерөнхийдөө бүгд тэ адилхан хурдтай байгаа шүү дээ. Тэгэхээр яг хин гоё скилтэй уралдах нь гэдэг үү заяа. Яг плюсэр. Тэгээд тэр яцнаа плюсийн босс болсон шүү заяа. Хан чамдрал дээр бүрүүс юм бас атал. Тэ тавлаа уралдаад яасан бүрүүс юм бас. Яа, миний машин юм. Йоо, ямар гоё ороод ирвэ. Миний машины өнгийг зүгээр харт хийчээ. Аа, яах вэ те? Гэтэ амар гоё юм байна. Гэтэ яах вэ те? Гоё юм гэтэ яах вэ? Наач миний бүрүүс л илүү цохох байж те. Я зүгээр тэр хоо.
Мөш ингээд энд хотын хүмүүс нь хайц юм бол. Хүүе. Йоо, пүрүсэр чи зүгээр л. Амар өөр зураа таам шүү. Дрифтиг зүгээр өө юу? Мөш бараг бүгдээр мөргөлдөхгүй анх хотоо ингэж амар дрифтиг. Харин тийм пүрүс бүрээ цалиар болчихдээ. Яаж чи пүрүс ихтэй уустай амьдрэх гэсэн. Одоо ингээд харангуут гэдэг яалчгүй л монголчоор гэж уустай. Хаашаа хардаг пүрүс. Одоо энэ касохыг буулгаад ирвэл яг годон готлох юмс цагаа байна. Тэгээ стац алтай. Оо та. Дөрмөр урсгал сөрөө явж байгаа ч. Аа тэгж. За, замаа өргөсөлье. За. Гай уралдчмаар зам байна уу? Айл нах нэг одоо. 2000 years later. Йоо, за тэгэхээр Брюсуудын уралдаан энэ хүрээд энд эхлэж байна. Тэгэхээр манайхан дээрээ энэ шар нөхөр хаанаас гарч ирсэн бөөмэд бидэртэй нэгдсэн. Тэгээд бид нар одоо уралдаж уралдаж хүчээ үзэх гэж байна. За тэгэхээр 3 2 1 Let's go. Тэгсэн бүрэх шиг. За вэч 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 вэч. Вэч вэч вэч. Ой, свэч л та вэч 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 вэч. Сайн бихтэй хүрэл. Ямар тиник нэг гингүүтэй шүүд өөр. Гэвч харуулт байна. Харин тийм ээ. Э фейл номер 1 аа. За бичээ. Эсэ айл нах хилээ ирчих зүгээр. За за за. Аль энэ яах гэдэг үүдээ сонсох уу? Яах гэдэг. Харин яах гэдэг. Энэ бүх тайнаас ош. Хандтгаа л хөөрхөн. Айл зүгээр хандтгаа. За. Касаах яа унган зан харагдаж байна. За тойрол явчихдаг байх л. За билнэ. Би чи яг би урд зогсоох чи би яаж тойрч явах юм. Яг их цэвний өөдөөс харсан зогсож штэ. Энд осл гарах байх юм. Хэр тээ за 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 за. За анхаар. 3 2 1 Тик. Уу. Яа за хоройд итгэлцэн ш. За за. Одоо зөвөр солир. Үе. Үе касаа. Заарахгүй ши, заарахгүй ши. Аа, үгүй ээ, найлнах ингээл төрөлш. Яа! Алё, хин чинь кэ пруусны босс вэ гэдэг харуулдаг л та. Сунар, сунар, одоо шууд, шууд. Наа цаа. Оо! Шууд чигэрээс тий. Үгүй ээ, айлнах. Ээ, ёо! Аа. Энэ л нэг доогор гараа шүү дээ. Йоо. Буруу явчихлаа шүү дээ. Ийгэж явахгүй мөн. Читтэй буруу явчихлаа та. Yeah. I believe I can fly. I believe I can touch. Аа хот ардаас бэлж ирчихсэн юм бид. Дагаад. Ингээд очих юм шиг дэрэг. Гэхдээ танаа боруу яваад төрүүлчихлээ шээ. Аа тэгэж өдөр. Хаштай сунар ингээд пүрүүсээ боосолчихсан. Үй манай хит хайчихв. Нөгөө пүрүүсний бүх салаа ирсэн. Пүрүүсний бол бол. A few moments later. Оо зөө зөө энэ плюс тахгүй чи шууд ингэ дээш гараа явж тэмүү. Оо байла. Оо и нарт. Харагдсан да. Йоо эндис. Аа чигэрэс ч юм уу яах гэж. За эндис гэдэл хараал. За. Юу яхам уу айлнах амар явдгаараа миний ард гарчих юм уу? Аа юу гэсэн чи үгүй дээ. Ой намайг шахаад байна энэ хүм. Та нэг Гоо, people хөө хүлч чадхаа байж тэгнэ. Өө, тэр нөхөр сонсоо явчлаа хөөе. За. За билнэ. За, раунд койл ихэлсэн. Бэж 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 миний машин зуурлаа заваарад тах юм. Тэгнэ шүү. За, тэг. За. За. За, 1 2 Гоо, та мота. Та мота яасан систем бэ? 3 2 1 тэгээс штэ. Оо. Гоо. Гоо. 2 1 Тик.
Яаж ч хэлсэн нь өөрөө төвлөж эхэлтийм байна. Гэтэ яг хааштай баригдахаас хойш. Цинкэр утаа хаяа явсан ардаас би утаа утаатай. Йоо ямар юу гэд дуурсан бэ? Миний машин хөндлөнгөөр явах юм чигээр явахгүй. Уй уй уй. Йоо, йоо, хэцүү жолоо. Өөрөө хийж бүр гэсэн. Би за арай арай орд чи гимгүү цайхан цайхан улаан амтай явж байгаа шүү. Yes. Йоо, йоо, энэ бүр хордлохоороо бүр жолоодлох амар хэцүү болчтой юм. Йоо, бүр хоёр тишгээ дайвал задгүй энэ айл нах удаа бүр арай арай энэ. Энд нэг доош мохо эвгүй буудсан юм биш үү? Аа. Тэгэнгүүт энэгээр явах юм байна. Yeah. I said come on, come on, come on, come on, come on. Yeah. Зуузай хаалбан таксаар байна. Морины уралдаан бо. Яг үүди. Йоо, энэ чи ямар хэцүү. Йоо, энэ бүр. Солиор чөглөлтэй байна. Энэ дрифт модтай болохоор бүр шарах гэдэг юм. Дрифт модтай болохоор болсон баруун ирэх гэж байна. Йой, бүх төсрөх чинь. Йой. Йой. Хаан хин бэ? Тийч шв. Удаачаад бийл явж гинэ. Найл нэг одоо брүүсээр зурлцсан урд явах юм. Модоор уралцсан урд явах юм. Хайш юм бэ? Тэгээ. Нэг ч удаач гэсэн залуу үйдээ. Үйдээ, залуу үйдээ төрүүлээ. Яа! Let's go. Йо. Чиний те бас ингэж хэлсэн. Йо, аа дараа нь ингэж ярих хөөсэй. Нэг удаа те хөний ус ингэж сэтгэл юм да урд яваад ингэж гомдлсан юм чинь тэгээд яа. Йо, дараа нь ингэж ярих хөөсэй. Те бас ингэж. Тэний тэгээ хинрэнгүү сэтгэж байгаа зов бичлэгээр гард юм уу гэдэгхгүй. Тэгээ нэг дүү юм аа тэгээд нэг бичлэг юм байна да гэж бодлоо. Тэгээд өөрөвч нинжэн сэтгэл мэнь хүн чанар мэнь зулгаан ингээд. Йоо зээ зээ зээ. Яа! Яа! Йоо юм бүрстэ. За за бил ялчга прүсний босс юм байна дөө. Нэг очих зүйл зүйл. Би цамаа андуур. За за. Би я а ю а за газарцсан. Юу вэ? Юу вэ? Юу газардах вэ? Юу? Бол хайсан байх хүмүүстэй. Гэхдээ юм арт юм мэдж байгаа. F2-ыг ашигласан байна. Чи юу вэ? F2-ыг ашиглаагүй. Би ч хойлоо ингэ тойроод ингэ шарах гэж үзэв. Манай хэд ирж гин үү? Хөө энэ ингэ тойроо шаргаад үз. Оо. Юу? Би бүр бүгдийг мөрөгчөд юм аа. За 3 дугаар хайранд хин орж ирэх юм. Яг хүүтий. Айлах тасаарай. Яа ч юм. Гаццсан. А 3 сунар орж ирж. Оо баярлаа. Сунар rise. Юу? Мод мөрөгцөн жижиг сайшлчаа. Оо энийг мод нь намайг мөрөгөхөөр яахгүй юм. Яа ч одоо би ч амар булангаар нь. Оо. За дараа нь Казуга гарч ирж байна. Дөрөвдөр байна. Э би ийшээ гарч идэх үү? Нэг. Би юу шал өөрхөн дагаа хийсэн үү? Сүлд явах юм шиг маркетлаг багт. Үгүй зөө. Тийм готон багт. Тийм готон гоо. За тийшээ яг хоо ийшээ явахаар ямар гоё харагдах юм. Нар мар ёо. Ёо, энэ нар нэр ямар зү юм. Ёо, ёо, нөө синематик камерын асаацсан ч бол амар зүг харагдах юм. Оо, ингээл эргэчих юм. Эш, guys. TJ. Ха. First person mod дээр тавьда. Бүр яг first 30 самбар мамбар шít. Оо, тийм биш шít. Өч хэдүүлээ first person-аар явъя да. Йоо, энэ бүр арай арай. Йоо. Он кофе би нэг хажууд нэг кофе байна. Аа тийш. Оо артлихаа төлмөл нь яаж төв юм? Бэкап нөө төлнө бүр. Гэтэ дотор талаас нь жолоот гэж жоох байна. Харин ч гоё юм биш үү? Хицүү, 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 хицүү. Яа, яа, яа. Машина ялгүй мэдрээд байгаа юм шиг санагдаад байна. Аа.
Би бол бүр юу ч мэдрэхэ байла. Өгсөн чаана яваад байгаа юм. Дөрвөн дугуй нь ер нь залгаа юм уу? Йоо. Би тамаас гэрцэн байгаа. Хүний гэрц бүр гэрэв. Гэрсэл харагцсна л байла. Энэ хажуудлынхаа ядчихт хоёр шилэнээр би харт энэ тавьчихье. Йоо, өөдөөс яа. Ямар юу харагдт юм бэ? Йоо, чигт машин. Орж ирэхээр харин тийм эргэл харчихсан. Шт яг машин барьж байгаа юм шиг ямар гоё юм бэ? Мөрөөл мөрөөл нь яг байж тээ. Яа яа. За манайхаа юу я би дундаа орчихъя. Тэгээд хоёр нь ор гараа, хоёр нь ард гараад яг бүгд тэ FB би дээр тавиад жолоод өгөө. За тэгээ. Би дундаа орчихъя заяа. За хоёр нь орчих. Би дундаа орно. Дундаа орчихъя. Яа л та. Чоло донд биш. Тэгээ параш тунас. Йоо, за биш од ингэ явсан ардаас их очиод одоо ирцгээгээрээ. Йоо, юу вэ? Найд хөдөлцөө. Йоо, гээд дуур гараад ирдэг шөө. Юу вэ? Тэр хим бэ? Йоо, энэ ямар хэцүү. Юу болоо? Наад ард чи юу болоод аа? Йоо, энэ шиг юу болоод аа? Бүр тасарцсан юм наш над төр өдр. За. FPP гэрэш шүү цаа ёо. За. Йоо. За FPP гэр үзчихэн дани. Нашир. Йоо. Талгаа хэрэгжиж цүлдэ. Мен дрифтинг мод нэг мод юуны амир гитсэн ма. За. За. Йоо. Йоо, энэ хин бэ ёо. За, та нар бити хөдлөөрэй цаа ёо. Намайг харчих. За одоо араараа заа, халдараа. За намайг харчаарай. Араас нь өөрө. Ингээд явж байгаа, Сап! Хүү, за ардаас нь let's go! Юу, энэ нэг гадны нөхөр мөхөр, үе энэ, оо энэ баг алайч. За, хөндө яа. За, хөндө яа. Цуврж байгаа. Цавар зогсож байгаа бүр ингээд бэлгтээ FPB дээр тавьж явах юм уу? Тэр чинь бүр тархаа хэрэгжих юм шүү. Бүр хараарай зөө юм бүр тасархаа зөө. Йоо бүр чиг. За. За бэлнэг айс. Либэн. За. Анхаар. Явла. Let's go. Яй. FPP гэрэш шүү. Оо, юу вэ? Би гарч чадсангүй. Агаар дээр аваар одоод шүү. Тэр мэж. Мэж жоохон зайтай явээд байлаа. Тэгээ нэг нэгээр ээлж. Эс энэ FPP гэрэ би чаддгүй. Ямар хэцүү юм. Яагаад би нэг үзээд хэд чинь ч байхгүй гоо дэр. Гүй энэ өөдөөс ёо ямар юу харагд юм бэ? За одоо хатанжээ. Йоо, итэр машин бүр нисч. Би ягаад ингэж нисч чадахгүй байгаа бэ? Аа. Бэлтэ тэнэ, бэч. За, намайг харж ийз. Тийч, намайг харж ийз. Ингээр за бид шишээр өгцөн байгаа. Чи шишээрээ хавжаад хэлсэн дээр харж байгаа. За, одоо итэр би. Бэч, би яг өөр дээр ихэлж хармаар байна. За, тэгдэг. Амар кафтэ өдрөн чи. Йоо. Зүгээр ингээд энэ дүр ингээд юм. Э мэппин ч яг маршрут юм шүү. Ингиж байгаа л ийш явж байгаа л яг н огцсон хэсэг дээр л. Тэгтээ би гоё явсгүй. За, хали төрүүлээд явцгаа би ардаас ч ганцаар очилаа. За, ингээд дөрөв ниснийг хоёр нь фейлдэж хоёр нь дээш явсаа сая. Тэгээд бүгэрэг шүтэн дээ. Оо энэ батлан мод өргөчих юм та чинча. Яа ваа юм хаард ёо. Юу хийчих байгаа юм бэ? Мэдгүй би FPP дээр жолооч чадахгүй юм аа. Ингээд та бүхэн тийч яг өргөч чадварын скилийг харж байна. За одоо тэгвэл яг өрг. Гэ тэнийг мод чи өөрөө яг миний урд спам гэж гарч ирээд байна. Аа тэгэл. За тэрнийг ягаан гэрэлт бас фейлдэл дош өд. Чар гэрэлт бас фейлдэл. Йоо, би баргал чадчлаа гэдэг. Буцаад юу ч юм чадсан гэ. Гой болсон гэ. Гэтэ аим. Аа, бэ чи. Яаж чи. Боогой гол.
Яа. Чинча заавал гин дээр би. Тасархай. Тасархай. Яа. Йоо, тэр бүр нисчихдэг шүү. Ингээл би одоо. Одоо л. Одоо л би чадна. Гэрс айл нах та тэр модын тайраад авчаач яа. Йоо. Чад басалч хийдсэн гоё. Нэг бала мод нь над дээр ирж мөргөлдөд тэх. Биш ээ, би очиж мөргөд байгаа ойлоо. Юу ч болоо та. Йоо, яагаад над чиг юм урд үйтэй сайн жолооч. Ийм хэ юм хийж чадахгүй байх. Гэхдээ за, над чи бүр зүйлээтэй байгаа зү. Би чадахгүй байна. Та нар яа. Бүгд ижээг харцгаая. Юу хөө амжилттай гараанасаа гарсан. Яваатай, яваатай, яваатай явж гэн. Маш амжилттай зэж чинь. Йоо. Ямар удаа агаар төрөт юм бэ? Йоо, хүүе. Газар буучлаа ямар ч гэсэн. Нөл кэф байгаа. Йоо, сайныхыг яг амьдрал дээр туршиж үзвэр санагчлаа. А тэгэж энэ төртэй. Амьдрал дээр. Бич, би машиныхаа God mode-ыг унтраагаад тэгээ газар унаад ямарх болох нь харай. Тийм, одоо миний машин шууд эвдэрнэ. God mode унтарсан. За, манайха замыг чөлөөлөд. Тэр хоёр машин хоёулаа фейлдэд унжин ш, тэр сан. Би сунар ингэж F2 та болоорой. За, айлах би төрүүлээд яваа. Краш гэдэг юм зүйл. За, байжгаа би бас унтраагаад хэвчээ. Тэгээ хоёулгийнх нь. За, хин эвдэрлээ олж. Хин эвдэрлээ олж харай. Амар өөдөөс ингэ орж ирэхээр бүр яг чигтээс мөрөглөх гэдэг юм шиг. Бата тэник мод. Оо чи. Наа. Аа бүр. Йоо бүр ямар аймар эргэлдэж байгаа юм тийм. Аливаа. Хүнлэгээр очиад бойлж шал дургүй. Яа. Би чадахгүй. Юу. Оо би наармарын бас цо болгоцсон байгаа юм. Наармарын бүр байхгүй. Яа, бүр хитэн удаа фейлд ч вэ. Ингээд та бүгд тийч яг ориг скиллийг харцгааж байна. За алий одоо л би чадна. Одоо эсвэл хизээч үгээ. Үс хүсэнийг янз чи Монгол хүн байна. За, алий, let's go. Ханы үсээ засарх. Оо, үсээ нэг засаад. Хөө. Йоо, сайн сонор ордоос юм уу ээ? Сонор дараа миний бичлэгээс өөрийнхөө клипиг үзээрэй. Йоо, миний машин юу болсон вэ? Гаад. Йоо, тэр бүр өнө кафтэд хөрчлөх юм бэ? Оо, sorry. Аа, харч харж ирсэн. Гэхдээ би нөгөө нэг гейфник дээр машины янзлах гэж байгаа хгүй. Аа. Тэгээ маш тэрийг харж явж байгаа. Би бүр дөрөв дугаар дээр буучлаа. За, хайлаа. Та нар ямар зөв юм бэ? Айл нах миний машин жолоод та. Тэгч. Аа. Өө чи хажуу цааш. Одоо. Yay! Болцоо! Йоо! Би дөрөв дугаан дээр буучлаа шүү. Гүй машин ямар ч хөвдөж гараагүй. Хажилт нь жоохон шахвар болсон байна. Бастаа зүгээр. Йоо, за ямар ч гэсэн би чадсан шүү. Би ч одоо би дөрөв юу гэх FPP бишээр нь зүт зүт яг гаднаас ямар харагдаад. Тэр бол амархан л та. Sorry. Жоохон мөрсөн чи уртл нь юу болчихо. За, окей, ата. Та. Тэнийг мод. Яг гацаг амс. Йоо, энэ Брус чи эвлэхээр ийм болд юм уу? Йоо, энэ Динагийн уртсыг хардаа. Эсэ дахиад нэг үсэр тий. Одоо эп би дээр. Алиа би чаднаа. Тинэг мод. Йоо, энэ доктор бүр. Ки. Үсээ яаж газардсан болоод ингэж дэлбэрсэн юм бол ингэж та бүхэн
Тийч. Мөн манай маа. Йоо. Яаж тэлбэрчихвэд сууч. Йоо, сая юу вэ? Йоо, ингэж чагаж. Тэр модон дээр фейлдэж байгааг нь хараад байгаа. Окей. За, миний process back. Тай чи хаана болов? Машин надад илтгэж л одоо яа. За бич одоо. Та машин сэвлэг юм уу? Йоо. Дөрөнд дугау. Яа. За. Ямар ч гэсэн өнөөдөр юмшлээ энэ хөрөд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд Брюсний боссоор бид тав тавуулаа шалгарлаа. Шүү тавуулна даа. Тэгээд тавцаа нэг цуглчихуу да. Сүүлдээ яасан Брюс үдэн бүр шалтаад л дуус. Юу ийе энийг хүн тэнгэрээс буугаад ирэв дээ. Тэнгэрээс унсан юм уу? Оо нанаа. Йоо. Үй дахиад тэнгэрээс унаад ирлээ. За бэт би танаас нэг гой юу үзээ зөө. Гой өөр юм гой машин үзээ зөө. Энэ маркер гэж зөө. Энэ машин байгаа зөө. Би энэ машиныг унаад дрифт хийсэн бичлэг Казохийн чанал дээр орж амжсан үгүйг арай мэхэлж мэдгүй байна. Орж амжсан байх юм болоо Казох. Би энэ маркерээр дрифт хийдэг тэгээ Казох болохоор өөрийнхөө маркерээр дрифт хийдэг тэгээд тэр бичлэг ямар ч юм миний бичлэгтээ маш ойрхон хугацаанд орох болно. Тэгээд тэр бичлэгийг бас үзэл санахаараа тэгээд Казогийн ахын чанал дээр орох болон тэгээд линк ин доор миний description хэсэгт байгаа эсвэл зүгээр Казога гэд бичгээд гараад ирэн тэгээд тэрэн дээр ороод бид хэд бөөнөр орсон айлнах гэсэн айлнах энэ машиныг унсан тэгээд тэр бичлэгийг үзээрэй тэгээд мөн дээрэс нь ёо энэ маркер бүр үнэхээр гоё юм аа. Мөн дээрэс нь айлнах сахын 1K special бичлэг гэд бүр кино цаашаа бичлэг орсон байгаа зөө. Тэрийг Adlinks Mongolia гэж бичээд эсвэл миний description хэсгээс хайж олоод ороод үзэрээ тэгээд таалагдана гэдэгт би үнэхээр хэтгэлтэй байна. Тэгээд ямар ч гэсэн энэ удаагийн бичлэгээ энд хүрээд өндөр чинчээ. Өндөрлөе гэж бодож байна. За тэгээд манайхаа энэ бүүнэр ирээд зогсчихв. Зогсчихв. Юу гэсэн үг вэ? Зогчий. За наашаасуу. Йоо би нөгөө маркер унцчих бүр. Бүр аим шарав. Йоо энэ бүр ингэ шарвсан чи бүр үнэн гойдох. За тэгээд миний маркер унсан бичлэг Казах юм бас тэр шарвтын дрифтийн бичлэгийг ороод үзэрээ тэгээд айлнахын 1K special бичлэгийг үзэрээ. Миний энэ бичлэгийг угаасаа үзсэн байгаа та нараа. Өөр юу ярихчлаа. За тэгээд хэрэв бичлэг таалагдсан бол active чадараарай. Манай channel дөнгөж шинээр орж ирсэн бол яг одоо subscribe бичиг дараа тэгээд тажилт нөтэйг хонхиг дарснаар миний бичлэг цаг алдахгүй notification хэлбэрээр хүрэн очих болно. За тэгээд өнөөдрийн дугай айлнах чимэг бай. Яг би тэнд яг юу хийж байгаа чи би мэдчихэ. Амсгаа. Гэр бүдэрч. Бүдэрч байна. Хилэн дээрээ бүдэрч байна. За яг та өөрийнхөө бичлэг дээр ойлгоно. За тэгээд дараа жахан сонирхолтой бичлэг өдрөө уулзцай. Түр баяртай. Peace out. Баяртай.